Сайн байцгаана хөрхөн мөнгөчтэй. Та бүхэнд цагаа гарын мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Ингээ уламжилсаар баруун аймгуудын нутгийн цагаа гарын мэдээг дэлгэцнээс эхлээд харцгаая. За өнөөдөр баруун аймгуудын нутгаар Увс, Ховд аймгуудад өдөртөө 14 хэм хөйтөн, Баян Улгийд 12 хэм хөйтөн, харин Говьалтад өдөртөө 13 хэм хөйтөн байна. За Завханд баруун аймгуудын нутгаас өнөөдөр хамгийн хөйтөн буюу өдөртөө 19 хэм хөйтөн байна. Төвийн аймгуудын нутгийн цагаа гарын мэдээг дэлгэцнээс харцгаая. За Төвийн аймгуудын нутгаар цагаагаар өмнөх өдрүүдийг бол мөн л зарим газраар хурд тунцтай цагаагаар эрс хүйтэрсэн ийм үзэгдэл ажиглагдж байна. За Хөвсгөл, Орхон аймгууд өдөртөө 15 хэм хүйтэн, Дархан өдөртөө хурд тунцтай мөн 15 хэм хүйтэн, Сэлэнгэд өдөртөө 14 хэм хүйтэн, за харин Булганд өдөртөө 16 хэм хүйтэн байна. Баян Хонгор, Өвөр Хангай аймгууд өдөртөө 9 хэм хүйтэн, харин Ар Хангайд 13 хэм хүйтэн, Төв аймагт хурд тунцтай 12 хэм хүйтэн, Нийсл Улаанбаатарт мөн хурд тунцтай 13 хэм хүйтэн байна. Зүүн аймагуудын нутгийн цагаагаар мэдээг дэлгэцнээс харцгаая. За зүүн аймагуудын нутгаар Дорнод Хинтээ аймагт өдөртөө бага зэргийн цас орно. Дорнод 5 хэм хүйтэн, Хинтээд өдөртөө 11 хэм хүйтэн, харин Сүхбаатарт өнөөдөр өдөртөө цагаагаар харьцангуй тогтуунд улаан хурд тунц сорохгүй 1 хэм хүйтэн байна. Говийн аймагуудын нутгийн цагаагаар мэдээг дэлгэцнээс харцгаая. За өнөөдөр Говийн аймагуудын нутгаар цагаагаар бусад нутгуудыг бол харьцангуй тогтуунд улаан байна. Говь Сүмбүрт өдөртөө 8 хэм хүйтэн, Дунд Говьд 7 хэм хүйтэн, Өмнө Говьд өдөртөө 2 хэм хүйтэн, за Дорн Говьд бол өдөртөө 2 хэм дулаан байна. Одоо үргэлжлүүлэн та бүхэн дэлгэцнээс ойрын өдрүүдийн нийт нутгийн цагаагаар мэдээ хүлээн авна. Эрхэм үзэгчдээ, бид та бүхэнд цагаагаар мэдээ танилцууллаа.